Toyota брендийн аль бизнесийн дилер Top Motors. Манай хөдөлгөөр нэвтрүүлгийн өнөөдрийн харилцаатын болно. Audi S7 болон Porsche Panamera оролцож байна. Энэ ч үгүй 4.2-тэй V8 байх ёстой доо. За, V8 зүгээр. Аа. Монголчууд бол үгүй ялч тээвэрлэгч киногоор л танилцсан багчаа тий Audi. Audi өшөө нэг Iron Man тий. Үзэтгэ хурдыг. Бас турбо.